эдийн засгийн ил тод байдлын хууль гол нь аж ахуйн нэгжүүдийн татвар төлөлтэй холбоотой өршөөл үзүүлэх ийм хууль. За нөгөөх нь эдийн засгийн өршөөлийн хууль. Энийг биднүүд их удаан хэлцэж байгаа маа. Удаан хэлцэж байгаас болоод гарах сөрөг үр дүн нэмэгдээд байх шиг байна л да. Энэ дээр бид анхаармаар байгаамаа гэдэг нэгдүгээр хэлсэн. Хоёрт нь Монгол улс бол хойн гэршил суурилсан зах зээлийн эдийн засгийн орн. Хойн гэршлийн маань жижиг том гэлгүй Монгол улсын дотоодын нийт бүтээгдэхүүний бараг 80% өөлдөрлж байгаа шиг байна л да. Тэгээ эдийн засаг хүн дотор байгаа нь үнэн. Тийм учраас энэ хоёр хуулийг яаралтай гаргачих юм шаарлалтай байгаамаа. За энэтэй холбоотой ч улсын хурлын гишүүд асуулт асуусан байна. Тэгээд за засгийн газраас л асууя. Хууль зүйн яам нь хариулах юм уу? Сангийн яам нь хариулах юм уу? Энэ эдийн засгийн ил тод байдлын хууль, эдийн засгийн өршөөлийн тухай хуулийг цуг гаргах шаарлалтай юм биш үү? За нэг нь бол аж ахуйн нэгжийн төлөвлөгөөтэй татвартай холбоотой. Нөгөөх эдийн засгийн өршөөлийн хуулийн тэр эрүүгийн хуулийн заалтууд нь бол тухайн иргэнтэй холбоотой, өөрөөр цагралтай холбоотой ч юм уу, эсвэл ерөнхий нэгтлэнтэй холбоотой ч юм уу, өөрөөр дахиад эдийн засгийн ил тод байдлаар татварын өршөөлийг үзүүлж дахиад эргээгээ шалгаад унж магадгүй нэг ийм асуудал харагдаад байна л да. Энэ дээр яг засгийн газрын байр суурь ямар байгаа юм бэ гэж. Хоёрдугаарт нь татварын ерөнхий газар прокурор цагдаа нээлээд тэр нэг 11,260 аж ахуй нэгж 3,600 аж ахуй нэгж гэж сая прокурор хэлчих шиг боллоо. Энийхээ учрыг олоод нэг ойлгомжтойгоор томоогоо нэгтгэхэд бидэнд нэг мэдээлэл ирүүлчихжээ гэж. Өөрөлдвөл прокурор бүртгэлгүйгээр аж ахуй нэгжүүдийг шалгадаг тийм процесс байгаа юм биш үү? Би бол тэгж ойлгоод байна. Татрын ерөнхий газар болохоор нэг өөр юм яриад прокурор тэр хоёрын тоон нийлэхгүй шүү дээ. Тийм учраас одоо жишээлбэл эрүүгийн хууль, янз янзын хуулийн хууль өгсөн шинжил явагдаж байна. Улсын хурлын хуулиуд орж ирж байна. Тэгээд бид энэ зүйл бол бас байж болохгүй бах. Энд дээр тоог нэгтгээд хараад үзчмээр байгаа. Тэгээд статистикийг нэгтгээд түрээд ирээчээ. Энэ ч одоо нэгтгэх хөдөө юм байхгүй болов уу гэж бодох юм. Гурав дахь удаага яригдаж байна. Тэгээд ерөөсө тоон нэгдэхгүй юм. Төрд ч нь бас нэгдсэн бодлого гэж баймаар санагдаад байх юм аа гэж хэлэх байна. Ийм боломж байгаа юу гэж асууя. Тэгээд шууд 3 минутаа горимд нэг л дадаж өгөхгүй байх шиг байна. 5-аас гинт 3 руу орчхоор 5-аар хэлсээр байгаа сурччил дээ. Эрдэнэ уцад хариулъя. Засгийн газар